Сайн байцгаана үзэгчдээ. Монголчуудтай Монгол эх орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Булган аймгийн Баяннуур сумаас бэлтгэн хүргэж байна. За ингээд Баяннуур сумын эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус төвийн дарга өөрийн туяатай болж байна. Тэгээд танд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За таны өдрийн мэндийг хүргэе. Сумынхаа эрүүл мэндийн төвийн одоо хизээ анх байгуулагдсан хэрхэн яаж үйл ажиллагаа явуулдаг талаар мэдээлэл хүргэеч. За манай эрүүл мэндийн төв нь 1979 онд анх байгуулагдсан. За одоо 30 гаруй жил тасралтгүй хүн ардынхаа эрүүлийн хөндлөлөө үйл ажиллагаагаа хэрэгжүүлэн ажиллаж байгаа байгууллага байна. За одоогийн байдлаар нийт 19 ажилтнтай. За 2 их хэмж, эмнэлгийн мэрэгчлэлтэн 10, за эмнэлгийн цэцлэгч ажилтнтэн 4, галч 3 гэсэн үндсэн орон тоотойгоор үйл ажиллагаа хэрэгжүүлэн ажиллаж байна. За эмнэлгийн маань одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа байр маань хэдэн онд ашиглалтанд орсон. За мөн одоо эмнэлгийн тоног төхөөрөмж бас хангалт ямар хуу байдаг вэ тийм ээ? Тулгамдж байгаа ямар асуудал бас байна? За ер нь бол 79 онд энэ байрлал маань ашиглалтанд ороод үйл ажиллагаа нь хэрэгжиж явж байгаа юм байна. За тэгээд ер нь бол тоног төхөөрөмжийн хувьд бүх одоо Монгол улсын хэмжээнд сумдад бол хүрэлцээ юм уу? За яг одоо манай тоног төхөөрөмж яг 100% байхаас нэг 60-70% хангалттай бол байна. А гэхдээ яг тоног төхөөрөмж болон хүн амынхаа нөөц тулгуурлаад тусламж үйлчилгээг бол эрэгдтэй чигд хүртэмжтэй үзүүлэх тал дээр нь анхаарч ажиллаж байна да. За тэгэхээр юу Баяннуур сумын ард иргэдийн дунд цонхлох өвчлөл ямар өвчлөл байх шиг байна? За зүрх судасны өвчлөл байна. Энэ дотор артерийн даралт ихсэлт. За хавдар байна. Ялангуяа ходоод болон хилэний хавдрын өвчлөл их байна. 0-5 насны хүүхдийн уушгины өвчлөл, улирлаа шалтгаалаад өвлө өвдрэлт бол их байна. Ер нь голчлон эдгээр өвчлөлүүд бүртгэгддэг. За дагалдангаар бол ерөнхийдөө бүрний эмгэгшил нилээх зөвхөн тохиолддог бүртгэгддэг байгаа. Тэгэхээр юу гэдгийг эдгээр одоо зөвхөн тохиолдж байгаа өвчлөл өвчнүүд маань тий уг шалтгаан юу вэ? Ямар одоо шалтгааны улмаас ард иргэд яг эдгээр өвчлөлүүд өвчнүүдээр илүү төлхөө өвдөд байх шиг байна. За энэ бол амьдралын буруу өвчлөөс үүдэлтэй. За нөгөө талаас манай үндний усны хэрэгцээ маань бас нэлээд хатуулах чанартай байдагтай холбоотой. Ер нь бол эрүүл мэндийн 60% нь хувь хүнээс шалтгаалдаг гэж ярьдаг. Тэгэхээр яг хувь хүний өөр юм тий онцлог амьдралын хэмжээгээс үүдэлтэй өвч эмгэгүүд бол дийлэнхтэй бол эзлээд байгаа. Тэгээд энэс өрцөн сэргийлэх боломж бол нийт хүн амд маань уг нь бол байгаа. Тэгэхээр ард иргэдэд маань одоо юу гэдэг эрүүл мэндэ хамгаалах ч гэдэг юм уу тийм ээ өрсөн сэргийлэх тал дээр одоо мэдээлэл бас хомс байх шиг байна тийм ээ. Тэгэхээр юу гэдэг болж игэл одоо Монгол улсын хэмжээнд маш олон телевизэд үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр юу гэдэг амьдралын зөв дадал зуршилч гэдэг юм уу одоо яавал энд эдгээр өвчнүүдээр одоо өвчлөхгүй байх вэ гэдэг дээр нь тийм мэдээлэл сурчлагаа нэвтрүүлгүүд маш олноор хийгдэх ёстой юм уу? Эсвэл одоо энэ сумын сум дээр үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн төвийн ажилтан албан хаагчид бас одоо юу гэдэг юм? Өрсөн сэргийлэх одоо амьдралын зөв дадал хөвчлийг одоо төвөөх үүднээс одоо тийм сургалт мэдээлэл явуулах ёстой юм уу? Яавал одоо ард иргэд бас эдгээр өвчнөөс өвчлөхгүй байх юм болов. За үндэсний хэмжээнд бол нийгмийн эрүүл мэндийн төв гэж байгаа. За тэднэрээс бид нар файл болон цаасан хэлбэрээр мэдээлэл сургал сурталчилгааны материалуудыг авдаг. За манай сумын хувьд бол 2014 оноос хойш сургалтын арга зүйч гэсэн БИДАС орон тоо хэрэгжүүлээд за энд дэ эмнэлгийн дунд мэрэгчлэлтэнг аваад ажиллаж байгаа. За энэ авж ажилласны гол үр дүн иргэдтэй өрцөн сэргийлэх мэдээлэл сургал сурталчилгааны ажлыг маш олон хэлбэрээр давтамжтайгаар зохион байгуулж ингэж явж байгаа. За өмнөний үр дүндээ болохоор танхимын сургалт болон ялангуяа хөдөлгөөнд хорон хариуцсан мэрэгчлэлтэнтэй хамтарч хийх сургалтын тоо оширч нэмэгдэж иргэдийн эмнэлэгтэй хандаад өрсөн сэргийлэх үзлэг тамрагдах тоо нь бол сүүлийн жилүүдэд өссөн дүнтэй бол явж байгаа. Тэгээд нийгмийн эрүүл мэндийг хөгжүүлэх чиглэлээр энэ жил манай сум маань аймагта 5-р байранд орсон үйл ажиллагааны чиглэлээр тэгэхээр бид нар салбар дундын хамтын оролцоогоо сайжруулад иргэдийн өрцөн сэргийлэх чиглэлээ сум орон нутгийн удирдлагуудтайгаа хамтраад зохион байгуулах юм бол илүү олон бас хүмүүсийг өрцөн сэргийлэх боломжтой гэж бол харж байгаа. За сая манай 5 сард 5-р болгон үндэсний
одоо хавдаргүй болгон хөтөлбөр хэрэгжсэн. За энэ маань үндэсний хэмжээнд батлагдсан элэг бүтэн Монгол хөтөлбөрийн маань хүрээнд хийгдсэн ажил. За энд болохоор бид нар нэг өдөрт 575 хүнийг хүчлэгтэй хамруулж чадсан байгаа. За энэ нэг хүрээнд хавдрын 6 тохиолдлыг сэжигтэй тохиолдлыг илрүүлээд 2 нь бол броншд батлагдаад хөнгөвчлөх хэмжээнд орж байгаа. Тэгэхээр энэ бүхэн маань хийгдэж байгаа ажил маань дан ганц манай байгууллагын ажил биш. Салбар дундаараа, сум орн нутгаараа ард иргэдтэйгээ нийлж хэрэгжүүлж байгаа ажлын маань бас илрэл бол байгаа маа. За хэсэг хугацаанд бас эрүүл мэндийнхаа төвийн үйл ажиллагааны талаар бас мэдээлэл хүргэсэн явдал баярлаа. Ингээд танд бас нэгэн боломж бол энд завшааныг ашиглан цэнгэр дэлгэцээр 21 аймаг 330 суман суугаа, сайхан ойдн цагийн найзууд, ахトゥ төрөл төрөсөд тийм ээ. Бусад хүмүүс сайхан мэдлэгэ өргөнө. За юуны өмнө Булган аймгийн Баяннуур сумын арт иргэдтэй энэ өдрийн мэндийг хүргээд за тэгээд аз жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөө за хамт ажиллаж байгаа багийнхаа нийт гишүүдэд бас энэ өдрийн мэндийг хүргээд баярлаж явдгаа бас цэгэр дэлгэцээр хэлмээр байна. Яагаад гэхээр тэр болгон би баярлаа гэдэг үгийг ажилчдаа хэлж чаддгүй. Тийм учраас та бүхэнтэйгээ багд болоод хамтраад ажиллаж байгаадаа маш их сэтгэл таатай байдгаа хэлэхэд сайхан байна. За би өөрөө дунд говь уул тэгээд дунд говьт суугаа хайртай аав ээжтэй болон өвөөдөө за 10 жилийн ангийнхантаа за оюутан ангийн найзуудтай бүгдээрнд нэг өдрийн мэндийг хүргье. За тэгээд та бүхэндээ эрүүлэн газ жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За үзэгчдээ монголчуудтай Монгол эх орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Булган аймгийн Баяннуур сумаас нэвтрүүлгээ бэлтгэ өргөж байна. За ингээ Баяннуур сумын хүүхдийн цэцэрлэг дээр хүрэлцэн ирсэн байна. Монсхон хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгч тунгалагтай уулзч байна. Танай цэцэрлэг бас хэдэн онд байгуулагдсан үйл ажиллагаанаас танилцуулаач. За манай сумын цэцэрлэг 1980 онд анх одоо үйл ажиллагаагаа эхэлж энэ одоо барилга маань ашиглалтанд орж 120-30 хүүхдэд 6 бүлэгтэйгээр байгуулагдж байлаа. За түүнээс хойш одоо тасралтгүй үеийг хүртэл 30 гаруй жил одоо үйл ажиллагаагаа энэ суманда явуулж байна. За манай сумын одоо хүүхдэд нэг одоо 92 оноос хойш бол нэг хэсэгтээ бас багсаж төрөлт багсаж 4 бүлэгтэй 3 бүлэгтэйгээр 2 бүлэгтэй болж исэн. За одоо эргээдвэл төрөлт ихсэж хүүхдийн тоо ихсээд 4 бүлэгт маань одоо хүүхд маань багтахгүй. За нэг бүлэгт 35-аас бараг дээш ийм хүүхд хүмүүжж байна. Суманд манай сумын нийт одоо 200 гаруй хүүхд одоо бага насны 200 гаруй хүүхд байдаг. За түүний 90% нь одоо байнгын бүлэгтээ өдөр тутмаар л хүмүүжүүлж байна. Танай цэцэрлэг бол бас их хайтайхан өнгө үзэм сайтай сайхан барилгатай байна. Ер нь бас тулгамдсан ямар асуудал байдаг вэ тийм ээ? За манай цэцэрлэг бол 1982 83 онд анх ашиглалтанд орж исэн. За 93 онд нэг 40 хэдэн сая төгрөгөөр бас засвар хийсэн. За тэгээд дээврээ бол одоо нийтлэн 10 сая төгрөгөөр шинчилж. За мөн одоо гадна талаа бол одоо өнгө үзэмжийн сайжруулсан байгаа. За ерөнхийн одоо мараалынхаа хэлэгдлэр бол одоо манай цэцэрлэгийн дотор гадна бол бас яхан муутсан. Тийм учраас одоо 2016 онд их цэцрийн одоо зураг төсвийг хийлгчээд нэг 90 хэдэн сая төгрөгийн зураг төсөв хийлгчээд ингээд одоо нэлээ олон газраар хамтсан. За одоо сум юу улсын одоо хэмжээнд бас төсөв хөрөнгө бас яхан муутай байгаа учраас энэ бол шийдэгдэхгүй одоо хүртэл байгаа. Ер нь манай дээр одоо толгомдож байгаа асуудал юу нэл байна. За багш боловсон өчнгүүд маань мэрэгжлийн хүмүүс хэр хангагдаж байна? За манайх 4 бүлэгтэй 4 мэрэгжлийн багштай. За 4 мөн туслах багш маань мөн мэрэгжлийн. За дуу хөгжмийн багшгүй байсан одоо энэ 16 оны хичээлийн жил дуу хөгжмийн багштай болсон. За дуу хөгжмийн багш маань одоо сурч байгаа оюутан байдаг. Ингээд мэрэгжлийн боловсон өчнө нь одоо 100% хангагдсан ийм байгуулга юм аа. За тэгээд нөгөө манайх чинь хөдөөний малчтын цэцэрлэгт одоо хамрагдаагүй хүүхдээ нүүдлийн гэр цэцэрлэгээр гаргаж одоо сургуулийн өмнөх боловсролыг олгодог. Одоогийн байдлаар хар нүдэн далын голд одоо 2 гэр цэцэрлэг гарцсан. 25-аас 30 хүүхдтэй ийм үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ингээ манай сумын одоо хамрын сургуульт бол 100% гэж хэлэхэд бол болно. За баярлалаа. Хэсэг хугацаанд цэцэрлэгийнхаа үйл ажиллагааны талаар мэдээлэл хүргэсэн явдал баярлалаа. Танд нэг сайхан боломж бол энэ завшааныг ашиглан бас 21 аймаг 330 суман суугаа найс нөхөд ахトゥ төрөл төрөстэй сайхан мэдлэг өгөөч та. За энэ завшааныг ашиглаад хамгийн төрөнд
ээжтэй, ах дүү нартаа, за магад сум сууж байгаа эгчтэй, ах нартаа дүү нартаа бүгдээрэнд нь одоо минь төрхийн ялдамд 1980 онд цэцэрлэгийн багшийн техникумыг би одоо элсэж ороод 79 онд элсэж ороод 80 онд одоо төгссөн. Тэнд бид 35 одоо охтоо төгсч байлаа. Тэд нартаа бүгдээрэнд нь одоо ажлын амжилт, эрүүл энхийг хүсье. Ингээд мөн одоо энэ сумда цөөг хамтран ажиллаж байгаа багш ажилчид, за шав нартаа, найз нөхдөдөө бүгдээрэнд нь одоо энэ өдрийн мэндийг хүргэж байна. За үзэгчдээ монголчуудтай монгол хоорондыг танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Баян Нуур сумын соёлын төв дээрээс бэлтгэн өргөх гэж байна. За ингээд тус соёлын төвийн эрхлэгч ган хөлөктөө болж байна. Тань өдрийн мэнд төргийн хэдэн оноос хойш танаа соёлын төв хэрхэн яаж үйл ажиллагаа явуулж байгаа талаар. За баярлалаа. Ингээд өнөөдөр Баян Нуур сумд ирж ажиллаж байгаа сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгийн хамт олонд баярлаж талархсанаас илэрхийлье. Тэгээ манай сумын соёлын төв маань 1983 онд ажилчдын клуб нэртэйгээр анхны үйл ажиллагаагаа эхлээд одоо өдийг хүртэл 8 өдрийн орон тоотойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. За соёлын төвийн маань одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа байр бас хэдэн оны байр вэ? Ер нь бас тулгамдсан ямар асуудал байна? Ингээ миний анзаарч харснаар бол бас нилээн одоо засвар бас шаардлагатай л болчихсан харагдаад л байна л да тийм ээ. Яалчгүй тийм л дээ. Манай соёлын төв маань ерөнхийдөө барилга маань 30 жилийн насжилттай барилга байдаг. 60 жил ерөнхийдөө ямар нэгэн байгууллагын барилга маань 60 жилийн насжилттай байж ш, дараа шинэ барилга барих тийм бас хуулийн эрх зүйн тийм нөхцөлтэй байдаг. Тэгээ манайх энэ жил 13 сая төгрөгөөр газрын боловсрол соёлын газраас шийдсэн 13 сая төгрөгөөр дээврийн засвар мөн гадаад үзмжийн сайжруулах тал дээр бас анхаарч ажиллаж байна. Тэгээд өнгөрсөн жил маань соёлын төв маань 9 сая гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт орсон. Орон нутгийн хөгжлийн сангаас одоо техник тооны төхөөрөмждөр одоо соёлын төвийн маань гэрэлтүүлэг мөн компьютер принтер гих зэрэг одоо тооны төхөөрөмжөөр хангагдсан байгаа. Энэ жил 13 сая төгрөгийн бас хөрөнгө оруулалт ороод төвгөөрөө бас засварын үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болоод бэлтгэл ажилдаа орж байна. Соёлын төвийн маань одоо боловсон өвчнүүд маань бас мэрэгчлийн хүмүүсээр хангагдаж чадчихна уу? Яалтчгүй соёл урлагийн салбар аль ч газар ерөнхийдөө боловсон өвчин дутмаг байдаг, ажиглагддаг. Манай соёлын төвийн хувьд мэрэгчлийн боловсон өвчин бас дутагдaltaй байгаа. Миний хувьд миний би соёл урлагийн сургуулийн соёл урлагийн удирдлагын ангийг 2009 онд төгссөн байгаа. Манай бүжгийн багш маань мөн сүүлд ичнээгээр бүжгийн багшийн одоо дипломтой ажиллаж байна. Хөгжмийн багш маань ерөнхийдөө бас мэрэгжлийн хүн байгаа. Бусад орон тооны хувьд ерөнхийдөө мэрэгсэн гэж мэрэгжлийн хүн байхгүй ч ерөнхийдөө мэрэгшүүлж ажиллах талаар сум орон нутг болон соёлын төвийн зүгээс бас анхаарч ажиллаж байна. Тэгэхээр танайх ерөнхийдөө юу гэдгийг бас жилийнхаа хөтөлбөрийг гаргаад ажилладаг бах тийм. Одоо сардаач гэдэг юм уу, үйлдвэрлэдэгч гэдэг юм уу, хичнээн уран бүтээл тавих ёстой ч гэдэг юм уу тийм. Ард иргэдийнхээ дунд одоо 7 хоногт тедэн хичнээн хэмжээний бүжиг явуулна ч гэдэг юм уу. Тийм одоо хөтөлбөр график гэдэг бах. Тэндээсээ хуваалцаж. Төлөвлөгөө яах вэ? Жилийн төлөвлөгөө гэж гаргана. Үйлдвэрлэлээр дүгнүүлнэ. Засаг сумын хэсэг дарагтай бас байгууллага хөтөлбөрийн үр дүнгийн гэрээндээ бас төлөвлөгөө боловсгож энэ бүх юмудаа тусгаж бас батлуулдаг байгаа. Манай соёлын төв ерөнхийдөө 2 сард нэг удаа тоглолт, ямар нэгэн тоглолт арга хэмжээг зохион байгуулдаг. 7 хоног болгон одоо оюутнуудын амралт энэ зориулан бас өчийн цэнгүүнийг зохион байгуулдаг. Сар болгоны 25-ндээс ахмадын цэнгүүнийг бас явуулж бас эхлээд хөвшээд бас явж байна. Тэгээ бусад бас арга хэмжээ тэмцээн уралдаан янз бүрийн зүйл гаднаас бас тоглолт энэ зэргийг бас зохион байгуулцгын үйл ажиллагаанд нь оролцоод ингээд соёлын төв үйл ажиллагаа хэвийн хэмжээнд явагдаж байна. За ер нь хөдөө орон нутгийн тийм ээ ялангуяа сумын соёлын төвүүдэд бас тулгамж байгаа маш олон асуудлууд байдаг уу хаа. Ялангуяа одоо таны яриас ч гэсэн бусад одоо соёлын төвийн эрхлэгч нарын яриас сонсч ирсэн.
мэрэгжлийн боловсон хүчин их дутагдaltaй байна. Яг одоо улсын хэмжээнд бол одоо урлагийн чиглэлийн маш олон сургуулиуд байдаг хэдий ч одоо яг хөдөө орон нутгад тэдгээр залуучууд маань төгсөөд ирж ажиллахгүй байна. Бас гол шалтгаан цалин хөлс болон одоо энэ амьдрах орчин нөхцлөөр хангаж чадахгүй байгаагаас одоо сумын соёлын төвөд тийм асуудал байна гэж яриад байна л да. Тэгэхээр та бас залуу боловсон хүчний хувьд ер нь ингээд бас нэлээ олон газар явж үзсэн бах. Ер нь яавал энэ залуу соёл урлагийн ажилтнууд энэ хөдөө орон нутгад ирж ажиллах боломж бүрдэх вэ? Юун дээр нь төр засгийн зүгээс дэмжиж ажиллах юм бол цогцолтой юм болов? Тэглэгээ хав. Яг үүндээ хэлэхэд соёл урлагийн сургуулийг төгслөө мэрэгсэн боловсон хүчин бэлтгэдэг бас Монгол улсын ганц том сургууль шүү дээ. Тэгээд хөдөө орон нутагт ажиллахад хамгийн бэрхшээлтэй зүйл байдаг л да. Миний хувьд ч бас тулгундж байсан. Нийгмийн баталгаа талаас нь орон байр, урлагийн үнэлэмж маань ерөнхийдөө бусад салбарыг бодох юм бол доогуур шүү дээ. Цалин энэ тал дээр нөгөө цалин бас бага. Ийм учраас ерөнхийдөө хөдөө орон нутагт ажиллах боловсон хүчин ерөнхийдөө маш дутагдaltaй байдаг. Таны хэлснээр. Тэгээ цаашдаа ерөнхийдөө анхаарах зүйл гэх юм бол миний хувьд миний бодол зөвхөн миний бодол шүү дээ. Тэгээ ерөнхийдөө цалин урамшуул энэ модерч бас шүн ороог ингээл ажилдаг. Бас суманд бас соёл урлагийн үйлчлэгийг хөргөж байгаа анхан шатны байгууллага. Урлагийнхан гэдэг маань бас аливаа зүйл аливаа юмны бас нүүр царай болж явдаг. Энэ тал дээр энэ талаараа бодгоч тэр ерөнхийдөө соёл урлагийн үнэлэмжийг дээшлүүлэх тал дээр анхаарч ажиллах зүйтэй болов гэж миний боддог юм аа. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр бас тантай санал нийлж байна. Би их олон сумаар явлаа, тийм ээ, олон аймаг сумуудаар явлаа. За яах вэ? Цэцэрлэгийн асуудлууд байна, сургуулийн асуудлууд байна. Бас харьцангуй бас боломжийн санагдчихсан. Яг ихэдээ соёлын төвийн ажилтнуудын надад их боломжгүй санагддаг байхгүй юу? Тэгээ яг юун дээрээ тэгээд үнэхээр уг нь соёл урлагийн ажилчид бол хамгийн тэргүй гээд нийгмийг одоо сайн сайхан зүйл рүү урайлан дууддаг хамгийн том салбар хэрнээ манай төр засгийн одоо явуулж байгаа одоо энэ хөтөлбөр болон энэ арга хэмжээнүүд юу их буруу байна. Хамгийн дэмжиж хамгийн их одоо үнэлэмж нь өндөр байлгах ялангуяа урлаг соёлын энэ одод тийм ээ одод гэж ярьдаг шүү дээ. Олны танд энэ хүмүүсээ дэмжихгүй байгаагаас энэ юу гэдэг улс орны өнгө цус ч гэдэг юм уу оюу ухаан сэтгэл зүй бүх юм гонд ороотноо. Тэгэхээр цааш цааштай юм ямар нэгээр дуусгүй шүү. Дахиад 12 30 жил 100 жил ингээл амьдрал үргэлжлээл явна. Дараа дараагийн шатны одоо дараа дараагийн бодлого боловсруулах дарга нар гарч ирээд энэ соёл урлагийн салбарыг ер нь үнэлэмжийн их сайхан өндөр тавиач ээ. Энэ алдар суудлуудтай сайхан тэр баталгааг нь амьдралын баталгааг нь дээд зэрэгт нь хангаж өгөөч ээ. Тэгжиж энэ бас улс үндэстэн нийгэм соёл, ялангуяа Монгол урлаг соёл энэ оюун санаа бас сайн сайхан явах юм болов. Хамгийн дэмжих ёстой салбараа хайж байгаа нь өөрөө улс орон хөгжихгүй байгаагийн бас нэг уг шалтгаан байж магадгүй юм аа. Тэ мэ? Бис бодчих. Ялч хөрнөлтэй зөв. Ерөнхийдөө хаа газар урлаг нөгцсөн газар хөгжил өгдөг шүү дээ. Ер нь бол тэгээд сум оронд сумандч тэр аймагч тэр ерөнхийдөө хаа газар урлаг нь хөгжсөн газар тэнд хөгжил өгдөг гэж миний хувьд бас ойлгож явдаг. Тэгээд урлаг гэдэг зүйл маань хүний сэтгэлээс гарч хүний сэтгэлд хүрдэг зүйл. Бас үнэхээр тийм нэг мэдэрсэн хүн бол тэрний амтнаас бас гарч чадахгүй. Тэрэнтэй улам дурладаг, тэмүүлдэг. Бас таны хувьд ч бас энийг бас ойлгож байгаа. Тэгээд тийм болохоор урлагаан цааштай сайхан дэмжиж ажиллах одоо одоо заавал төр засаг биш те хувийн одоо бүс компаниуд байна. Хувь хүн болгон өөрийнхөө бодлоос эхлээд эхлэх юм бол энэ өөрчлөлт гарах байхаа гэж бас миний хувьд бас бодож байна. За баярлалаа. Хэсэг хугацаанд соёлын төвийнхөө үйл ажиллагааны талаар мэдээлэл өргөсөн явдал баярлалаа. Танд бас сайхан боломж болгоё. Энэ завшааныг ашиглан бас энэ цэнгэр дэлгэцээр 21330 сумын суугаа ойдн цагийн найзууд ахトゥ төрөл төрөсөдтэй сайхан мэдлэг өргөж. За баярлалаа. Юуны төрөнд миний хувьд Баян Нуурчтай нийт Баян Нуур сумын нийт иргэдтэй энэ өдрийн мэндийг өргөе. Тэгээд цаашдын ажил амьдралдан өндрөөс өндөр өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөё. За мөн миний хувьд болохоор Дундуг аймгийн Эрдэнэлээ сумын угул тэгээд нутагтаа байгаа ах эгч нартайгаа бүгдэнд нь бас энэ өдрийн мэндийг хүргэж байна.
Тэгээд танай телевизийн хамт олонд цаашдын ажилтан өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөө. А сумандаа сайхан амьдарч би хүмүүсийг гайхдаг. Суман хот руу хүн болгон өнөөдөр хот руу тэмүүлдэг. Өнөөдөр сумандаа бид бүхэн ногоо тарих ногоо дээр ч бүх хүн болгон чаддаг бүх зүйлээ. Заавал дээд боловсролтой, заавал төрийн албанд байх биш. Өөрөө чаддаг бүх зүйлээ хийгээд сум орнуудхан хөгжүүлэхийн төлөө хичээх юм бол үнэхээр сумандаа сайхан амьдарч болно гэж бас боддгийн. Тэгээ энэ бас мөрөөдөл маань бас бэлэх байгаа гэж бас миний хувьд итгэдэг юм аа. За үзэгчдээ монголчуудтай монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Булган аймгийн Баяннуур сумаас бэлтгэн хүргэж байна. За ингээ Баяннуур сумын засгийн тамгийн газрын даргатай уулзч байна. Ингээ та бас энэ тамгийн газрын үйл ажиллагааны талаар, сум орнуудынхаа талаар бас танилцуулаач. За Булган аймгийн Баяннуур сум 1979 онд байгуулагдсан. За өдөөгөө одоо 40 гаруй жилийн өмнө үүсгэж байж байгаа Монгол улсын хамгийн залуу сум баамаа. За манай сум одоо 2 багтай. За засаг даргын томын газар үйл ажиллагаа явуулж байна. За сумын засаг даргын томын газар бол 1992 оны шинэ үндсэн хуулиар одоо ардын депутатуудын хурлын үйл захиргаа татан бүгдэж шинэ одоо засаг захиргааны нэгж бол засаг даргын томын газар гэсэн шинэ нэр тавины одоо байгуулагдаж одоо түүнээс хойш одоо засаргүй үйл ажиллагаа явуулж байна. За томын газарнууд одоо улсын хурл болон засгийн газараас гарсан хууль тогтоомжийг орон нутагт хэрэгжүүлэх, за аймаг сумын засаг даргын мөрийн хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх, за засаг даргад одоо харагдсан төсөлцөө үзүүлэх юм чиг бүрэгтэй байгуулагдсан одоо ажиллагаа үйл ажиллагаа явуулж байна. За манай томын газрууд одоо үтэс орон тооны хувьд улс төрийн 2, за төрийн захиргааны албан хаагч 13, үйлчилгээний ажилтан 7, гэрээтэр үнийтэй 26 хүний хөрөлгөөнтэй үйл ажиллагаа явуулж байна. Томын газар нь одоо сумын сургууль, цэцэрлэг, соёлын төв, хүн эмнэлэг зэрэг одоо бусад төсөл байгууллагуудтай хамтран сумынхаа иргэдэд төрийн үйлчлэгийг үзүүлж, сум орнодоо одоо иргэдийнхээ таатай ажиллаж амжирах нөхцөл одоо болцоог хангах талаар одоо ажиллаж байна. За ингээд манай сум бол сүүлийн үед бас харьцангуй хөгжиж өргөжиж одоо мянганы зам гэдэг хэвдээ тэнгилгийн зам явснаас хойш одоо энэ төр оршин суух иргэдийн та улам нэмэгдэж ингээд одоо төрийн үйлчлэгээ үзүүлж байна. Тэгэхээр Баяннуур сум маань одоо улсын хэмжээнд хамгийн одоо отон сум гэм бол нэг байгаа тийм ээ. Одоо сүүл байгуулагдсан гэдэг утгаараа ер нь Булган аймгийн бусад сумтай харьцуулах юм бол одоо юугаараа ялгарх вэ? Юугаараа давуу талтай байна? Юугаараа бас тулгамдсан асуудлууд сул тал байдаг юм тийм ээ? За манай Баяннуур сум бол байгуулагдтаа бол баруун аймгуудын өвс дижилэр ханх юм дижилийн ажилгүй гэж байгуулагдж ирсэн. За ингээд одоо манайд бол жилдээ 20-30 мянган тонн байгалийн хадлан бэлтгэдэг юм сум байсан. За 1990 оноос хойш одоо энэ зах зээлийн давалгаанд одоо хуучин компаниуд дижилийн ажилгүй татан бөөгдсөн боловч одоо манайд бол механикцсан 10 гаруй салаа жил бүр хадлан бэлтгэж одоо баруун аймгууд, ойролцоос аймгууд хил залгаа сундууд, сундуудынхаа одоо өвс дижилэр хангаж ажиллаж байгаа юм онцлог сум аа. Байгалийн хадлан бэлтгэдэг 6,000 га том хадлангийн талбайтай. За мөн нэг онцлог ажил гэх юм бол бид нар бол жимс жимсгэнд тариалдаг юм уламжлалттай сум. За сүүлийн үед чацарган төслийг бас хэрэгжүүлж байл хүн чацарган тарьж байгаа бас энэ ногоо ааз төрийн бас байгууллага бас тус сумд үйл ажиллагаа явуулж одоо иргэдийн бас одоо амжиргааны нэг их өсрөний жимс жимсгэн тариалах явдал байна. Тэгээ энэ нь одоо бас сумудаас бас ялгардаг юм онцлог талтай. За хэсэг зуур бас Баяннуур сумынхаа үйл ажиллагаа болон хамгийн газрынхаа үйл ажиллагааны талаар мэдээлэл хүргэсэн явдал баярлалаа. Манай нэвтрүүлгийн нэг сайхан хэсэг байдаг юм аа. Уулзсан танилцсан хүмүүстэй сайхан боломж олгодог. Энэ цавшааныг ашиглан та цэнхэр дэлгэцээр 21 аймаг 330 суман суугаа, анд найз нөхөд, ахトゥ төрөл төрөстэй сайхан мэнжлэгээ өргөнө. За, Булган аймгийн Баяннуур сумд ажиллаж амьдарч байсан
одоо иргэд болон сумынхаа нийт иргэд мөн намайг таньж мэдэх бүх хүмүүстээ энэ өдрийн одоо сайн энэ өдрийн аз жаргал сайн сайхан өнгөсөөрэй.